За та бүхэнд өдөр болоо өдрийн мэнд хүргэе. Би маш товчхон ярина. Цаг унаас жавхлан сайд их дэлгэрэнгүй ярьсан. Бас зарим асуудал дээр өргөчлөө. Цогтгоо ярьснаас эхлүүлээ тэр шив өрн бомбт дээр бид нар цаашдаа логистикийн төвийн барих шаардлагатай төр гаргах ёстой шийдвэрүүдийг гаргаад өгчмөр байгаа. Манай Ёндан сайдын дээр төвтэй ажиллаж байгаа надтай бас нэг удаа уулзч технологийн хувьд ярьсан. Ер нь дэмжих ёстой төсөл яхахгүй мөн. Зөвхөн хэлийн тэр нөгөө гарцууд нь яаж байгаа бол давхцаж байгаа бол манай сангийн сайд нэг шийдэл гаргаад ингээд энэ гаргуул цаашдаа тээврийн хэрэгслийн эргэлт урдсан тэр хэмжээгээр экспортын нүүрсний хэмжээ нэмэгдэнэ. Одоо бол бид нар дээр шийдлүүл хүлээж болно. Цаг хугацаа бид нар хүлээхгүй. Гэдгийг зарчмаар одоо бид нар цаашдаа энэ хурдан шийдээ явуучих хэрэгтэй юм байна. Хоёрдугаар асуудал энержигийнхаа ярьж ийн яхахгүй зөв асуудал. Бид нар ерөнхий сайдтай хамт орон нутагт ажиллаж ирчихэд 5-7 төмөр замынхантай сууж агаад ерөнхийдөө цаашдаа ийм технологиор ийм хуулбараар гашуун сухад өртөө ажиллана гэдгийг юм гаргачихсан. Маргааш засгийн газрын хуралдаа нэг өдөр орон нутагт ажиллах бах 5 дахь өдөр юм уу хагасаа өдөр уул уурхай хүнд үйлдвэр яам. Эрдэнэс 5-7 орон нутгийн 5-7 энержи Монголын төмөр зам 5-7 төмөр замынхантай хамтарч яам уулзъя гэж байгаа. Ингээд тэнд оролцож байгаа үйлчлүүлэгч нартайгаа тээвэрлэгч бодлогын яам үйлчлүүлэгч нар хамтар сууж агаад одоо ил тод шууд гаргалгаа гаргаж гэж. Бидэрт байгаа гаргалгаа гаргасан өнөөдрийн байдлаар ийм байна. Яг өнөөдөр ярьж байгаа тэр бирж бусад одоо нөхцөл байдлыг уялдуулаад энэ дээр ямар нэмэлтүүд хийж болох вэ? Тий. Эсвэл юугийн сайжруулаа явуучих уу? Магадгүй шилжүүлэн ачих терминалын хувьд ч гэсэн хувийн хвшлийнхэн өөрсдөө хөрөнгө оруулалт хийгээд ороод ирнэ гэхэд тэр нь бол бид нар нээлттэй байлгаа гэж байна. За ийм зүйл байна. Замын үүдээр тэр машин үн өсөд байгаа дээр би бас нэг тайлбар хийхгүй болохгүй байна. Нөхцөл байдал жоохон хүндхэн байгаа энэ ковидоос үүдээд тэгээ бид нар цагаан сарын өмнө нэг 80 жолооч урагшаа гаргацсан зал одоо 74 үлдсэн тэнд ажиллаж байгаа. Бас хүндээ залуу би одоо хаяа элчингийн консулынхаас энэ төр асуудгийг. Тэгээ харин аз болоход сүүлийн одоо 34-5 хоног замууд дээр халдварын тохиолдол илрээгүй байна. Ногоон бүс болж байна. Өнгөрсөн удаа бид нар Дорногов аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүдтэй хамтарч байгаа Дорн нутгийн засаг зэрэгтээр тань ярьж хагаад Улаанбаатараас очиж байгаа жолооч нарыг замын үд сумаас наан 20 км-ийн зайд тусгаарлалтын бүс бий болгоод тэнд нь тусгаарлаад машины орон нутгийнхан цааш нь аваад гаргаад ингээд нэг өртөөчлсөн байдлаар явж байгаа. Тэгээ энэ маань ч бас яг нөхцөл байдлын хувьд бол үр дүнгээ өгч байна. Цаашдаа нэг хэсэг ингэж явна. Тэгээ гарцаа нэмэгдүүлэхийн тулд өнгөрсөн 7 хоногт замын үд дээр байж байгаа хятадын ерөнхий консулыг дагуулад тусгаарлалтынхаа бүсийг үзүүлээд бид нар ийм гормоор ажиллаад байгаамаа. Ингээд ногоон бүс үр дүнд нь болж байна. Хотынхонтой харьцаанд оруулахгүй байгаа гэдэг энэ зүйлүүдээ үзүүлээ явуулж байгаа. Бид нар гадаад ямаа бас энэ дээр ажиллаж байгаа. Бидний хүсэл бол одоо тэр 74 жолоочтой дахиад нэг 100 оруулчих юмсан. Тэгэхээр бол тэр хэмжээгээр нөгөө машины эргэлт хурдан болох гэдэг. Цаана бол янз бүрийн юм байна. Тэгээ тэрийг засахын төлөө явъя гэж. За ийм хэдэн зүйлүүдээр хариу өгöd баярлалаа. Тэр дараагийн төв дээр харин би зүгээр шинээр байгуулахад газрын асуудал гэж ойлгоцсон шүү дээ, тий? Зөв үгүй юу? Тий. Яам бол бодлогоор дэмжиж ажиллана, хамтарч ажиллаж байгаа. Тий. За санхүү тий зээл бол одоо Монгол банк арилжааны банк гэж учраас зам тээврийн ам дээр бол жоохон тийм бай тий. Баярлалаа та. Даасан зөвлөө. Тий. Өчигдөр юу өнгөрсөн 4-5 дахь өдөр ерөнхий сайд явж байгаа хэлсэн шүү дээ. Уул уурхай яам Эрдэнэс 5-7-д гоо та сонсч тий ойлгож байгаа. Маш сайн ойлгож байгаа. Тэгээд ерөнхий сайд бол хэлсэн шүү дээ. Ёндан сайд байсан, Эрдэнэс 5-7 гавыг захирал байсан, бид гурав байсан. Эний үе шаттайгаар нэг өдөр чадахгүй нь ойлгомжтой. Тэгж худлаа ярьж болох. Үе шаттайгаар шийдээд яваа гэдгийг ерөнхий сайд хэлчихсэн. Сая сангийн сайд бас хэлдэг шүү дээ. Бид нар энийг шийднэ гэж. Ингээд ерөнхий сайд мөнгө мэддэг сайд хоёрыг хэлчихээр одоо асуудал байхгүй шүү дээ. Баярлалаа.